Күчи чи одоо би том хүүхдийнхаа толгойг мэдчихэе на гэж инженер болгоо биз дээ. Энэ нэг юмны байж байгаа царай. Би ч одоо ахыгаа дуурайгаад инженер болондоо гэд бодоо явжсэн чинь мэрэгчлийн сургууль руу явж яадаг байж дээ. Даанч дээ нэрээс дээ. Үгүй ээж. Дүү цаашдаа инженер болно шүү дээ. Тэгтээ наан нуг нь бас тэр техникийн сүртэй болъё гэдэг нэг өдрийн зүг юм шүү. Үгүй. Би энэ хүүхдийн толгойг мэдчихэе. Би өөр шигэ инч болгоно. Хүм ан утахгүй. Насанд хөрнө. Гэж ер хүн бас дотор нэг юм бодож байгаа байл үгүй. Ээж. Би мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд суралцагчдын 6278 буюу 13% техникийн мэрэгжилд суралцаж байна. Таны бодсноос ч илүү чадварлаг мэрэгжилтэн бий болгоно.